Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. 2020 оны улсын хурлын ээлж сонгуулийн үр дүнд байгуулагдсан засгийн газар шинэ бүтэц зохион байгуулалт болон дэлхийн нийтийг хамарсан аюул төвчин цар тахлаас үүдэлтэй улс оронд бий болж буй урдсан тооцоолоогүй нийгмийн эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулж Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2021-22 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, дагалдах бусад хуулиудын төслүүдийг хилцүүлэхээр өргөн мэдүүлж байна. Цар тахлын улмаас дэлхийн эдийн засаг 4-6%, хөгжиж буй орнуудын эдийн засаг 3-5% агшиж төсөөллийг олон улсын банк санхүүгийн байгууллагууд одоогоор хийгээд байна. Цар тахлын тархалтын улмаас дэлхийн улс орнуудад нийгмийн эдийн засаг төсөв санхүүгийн олон төрлийн нийтлэг хүндрэл бэрхшээлүүд бий болж байгаа бөгөөд ялангуяа зарим хөгжиж буй улсуудад туйлын хүн дээр тусч байна. Монгол улсын засгийн газар ард иргэдийн эрүүл мэнд, амь насыг хамгаалахыг бүхнээс чухалчилж, байгаа нөөц боломжоо бүрэн дайчлан зөв бодлого хэрэгжүүлж ажилласны үр дүнд цар тахлыг дотооддоо одоогоор алдаагүй байна. Түүнчлэн нийгмийн эдийн засгийн сөрөг нөлөөллийг бууруулах мөчлөг сөрсөн шатаараатай бодлогыг арга хэмжээний бодлогын арга хэмжээнүүдийг хууль тогтоомжийн хүрээнд хэрэгжүүлж нийт ард иргэд аж ахуй нэгж байгууллагуудад 1.9 их найт төгрөгийн тусламж дэмжлэг хөнгөлөлт чөлөөлтийг үзүүлсэн хэдийч хүндрэлтэй нөхцөл байдал үргэлжилсэн хэвээрээ байна. Монгол Улсын эдийн засаг энэ оны эхний 7-р сард өнөөдөр гаргасан мэдээнээс үзэх юм бол 9.7% агшисан, нийт экспорт эхний хагас жилийн байдлаар 28%, уулуурхан экспорт 25%, нийт импорт 15%, тус тус буурчээ. Улмаар эхний хагас жилийн гүйцэтгэлээр төсвийн орлого төлөвлснөөс 1.2 их найт төгрөгөөр буурч төсвийн алдагдал 2.1 их найт төгрөгт хүрээд байна. Он дусал байдал төдийлөн сайжрахгүй, төсвийн орлого 3.4 их найт төгрөгөөр буурч төсвийн алдагдал 4.3 их найт төгрөг нөхцөл их найт төгрөгт хүрэх нөхцөл үүсэж байна. Энэхүү гинтийн давагдчихгүй цар тахал хөл хорионоос үүдэлтэй эдийн засаг төсөв санхүүгийн хүндрэл үргэлжилж байгаа хэдийч засгийн газар иргэдийнх эрүүл мэнд, орлогыг хамгаалах аж ахуйн нэгжүүдэд дэмжлэх бодлогыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр шийдвэрлэж тавгтаа танилцуулж байна. Иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах аж ахуйн нэгжүүдийг дэмжих дараах бодлого арга хэмжээнүүдийг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. Үүнд 1. 18 нас хүртэлх насны 1,250,000 хүүхдэд сар бүр 100,000 төгрөгийн мөнгөнд идэвхжиж болоход нийтдээ 300 тэрбум төгрөг. 2. Нийгмийн халамжийн 60,000 тэтгэр авагч, байнгын асаргаа шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй 13,300 хүүхдэд олгох халамжийн тэтгэмжийг тус тус 100,000 төгрөгөөр нэмэгдүүлэн олоход нийт 22 тэрбум төгрөг. 3. Хүнсний дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай 124,000 хүнд сарын 32,000 төгрөгийн хүнсний эрхийн бичиг олгоход олгох. 4. Нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг ажил олгогч 5%, даатгуулагч 5% тооцож өнгөлнө. Ингэснээр нийт 552,300,000 даатгуулагчийн 144,4 тэрбум төгрөгийн шимтгэл чөлөөлөгднө. 5. Жилийн 1.5 тэрбум төгрөгөөс доош борлуулалтын орлоготой 105,000 аж ахуй нэгжүүдийн орлогын татврыг чөлөөлнө. 6. Түрээсийн төлбөрөө буруулсан аж ахуй нэгжүүдэд орлогын татврын хөнгөлтийг үргэлжлүүлэн үзүүлнэ. 7. Коронавирусын халдварт илрүүлэх онцлог эмчилгээнд хэрэглэх эмнэлгийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, ариутгал халдваргүйжилтийн бодис, амны алдыг гайлын болон нэмэгдсэн өртгийн албан татвараас мөнгө үргэлжлүүлэн чөлөөлнө. Түүнчлэн иргэдийн эрүүл мэндийг цар тахлын эрсдлээс хамгаалах зорилгоор улирлын томоогийн болон коронавирусын эсрэг вакцин худалдаа авах, эрүүл мэнд, мэрэгжлийн хяналтын байгууллагын эмнэлгийн хэрэгсэл, лабораторийн шинжилгээний шаардлагатай зардалд 105.6 тэрбум төгрөг нэмж зарцуулахар төлөвлөлөө.
Мөн үүнтэй холбоотойгоор коронавирусын халдвартай нүүр тулан тэмцэж байгаа эрүүл мэнд, онцгой байдал, мэрэгжлийн хяналт, цагдаа, хил хамгаалах зэрэг байгууллагын албан хаагчдыг амны хаалт хамгаалах хэрэгслээр хангах, мөн тусгаарлах байранд өвчтөнтэй нүүр тулан ажиллаж байгаа эмч сувилагчдад илүү цагийн хүс олгох, тэдний ар гэрт мөнгөн дэмжлэг үзүүлэх, сувилагч мэрэгжлэр суралцагчдад сургалтын төлбөрийн хөнгөлт олгох зорилж нийт 22.2 тэрбум төгрөгийг зарцуулна. Эдгээр тулгымдсан арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхийн зэрэгцээ төсвийн төвчж болоход зардлыг бууруулж төрийн үйлчилгээний үр ашгийг сайжруулах замаар төсвийн авдагдал засгийн газрын үрийн хэмжээг бууруулах чиглэлээр дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. Үүнд 1. Төсвийн хөрөнгө оруулалтаас гэрээ байгуулаагүй 119 төслийг хасах. Ажлын гүйцэтгэл нь удаашралтай 344 төслийн санхүүжилтийг хойшлуулж 513.6 тэрбум төгрөгийн зардлыг мөн бууруулж байна. Харин зайлшгүй шаардлагаар ирэх жилүүдэд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжих төсөл, арга хэмжээний техник эдийн засгийн үндэслэл, зураг төсөв, боловсруулах ажил болон үерийн улмаас эвдэрсэн улсын чанартай автозам, гүүр, замын байгууламжуудыг сэргийн засварлахад зориулж 16 тэрбум төгрөгийг нэмж тусгаад байна. 2. Төсөл байгууллагуудын албан томилолт, тавилга эд тогшил, худалдан авах зэрэг төвчж болох урсгал зардлыг 118.2 тэрбум төгрөгөөр мөн бууруллаа. Харин эрүүл мэнд, цагдаа, хил, онцгой байдал зэрэг тусгай үүргийн байгууллагуудын зардал болон бусад төсөл байгууллагуудын цалин хөлс, иргэдийн тэтгэр тэтгэмжийн зардлыг бүрэн санхүүжүүлэхээр төлөвлөж байна. 3. Шинээр ашиглалтанд орох эмнэлэг, сургууль, цэцэрлэгийн үйл ажиллагаатай холбоотойгоос бусад тохиолдолд төрийн байгууллагуудын чиг үүрэг бүтцэд өөрчлөлт хийх замаар орон тоо нэмэгдүүлэхийг хязгаарлаа. Төсөв хөндлөхийн зэрэгцээ эдийн засгийг сэргээхэд чиглэсэн арга хэмжээг мөн хэрэгжүүлнэ. Төсвийн орлого тасрах гол шалтгаан болж буй уулуурхаан бүтээгдэхүүний экспортыг 70%-аар нэмэгдүүлэх чиглэлээр засгийн газраас боломжтой бүхэл арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Түүнчлэн татвар гавлын шинжилгээний хүрээнд бүртгэлийг сайжруулж татврын баат суурийг өргөжүүлэх, олон жил хоригдсон татврын үр төлбөрийг барагдуулах, төрөөмчд уулуурхаан томоохон аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа үр ашгийг сайжруулж төлөх татврыг нэмэгдүүлэх зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлснээр төсвийн орлогыг 1.2 их 80 төгрөгөөр нэмэгдүүлэхээр тооцлоо. Дээр дурдсан богино хугацаанд хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн зэрэгцээ дунд урт хугацаанд төсвийн зардлыг бууруулж бага зардлаар өндөр бүтээмж үр ашигтай ажиллах бодлогын шинжилгийг хэрэгжүүлж эхлэнэ. Тухайлбал төрийн бүх шатанд хүн сурт авилгыг устгах, иргэдэд төрийн үйлчлэгийг саадгүй шуурхай хүргэх, мэдээллийн технологийн суурилд хөгжилд суурилсан цахим төрийн үйлчлэгийн тоог нэмэгдүүлэх ажлыг засгийн газрын эхний 100 оногт багтаан хэрэгжүүлэхээр төлөвлөө. Гайл, татвар, нийгмийн даатгал, халамж, эрүүл мэндийн үйлчлэгээ болон төрийн албан хаагчдын оронтой цалингийн цахим системийг тэргүүн ээлжинд нэвтрүүлнэ. Түнчлэн эрүүл мэндийн салбарын санхүүжилт тогтолцоог шинчлэх, хуулийн холбогдох өөрчлөлтүүдийг дагалдуулан өргөн мэдүүлж байна. Шинчлэл хэрэгжснээр иргэд шаардлагатай эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг цаг алдалгүй чанартай шуурхай авдаг. Эрүүл мэндийн байгууллагууд өмчийн хэлбэр, өвчин, эмгэгийн төрлөөс үл хамаарна шударгаар санхүүжих тогтолцоонд шилжнэ. Дээр дурдсан арга хэмжээнүүдийг хэрэгжүүлснээр нэгдсэн төсвийн нийт орлого 10.7 их 80 төгрөг, нийт зардлага 14.6 их 80 төгрөг, төсвийн алдагдал 3.8 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 9.9% тэнцэхээр байна. Улс их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2021-с 2022 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль болон дагалдах бусад хуулийн төслүүдийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.